Явдятха Вайца Хузуутото Настяха Ахсангахимута. Малчин эмхтэй сүхуэгуа их орныха торгон хэлийг эр цэргүүчийг манаж их хүн үр хүүхтэй хайрилдаг шнайдал хэлийн чулуу дутхан гэдгийг хэл хөдлөх эсгүй бидний их амьдралыг сахиж энэ эмхтэй их орныха торгон босхийг манаж суу эндээс бид өөрсдийгөө их орончид гэж мянгантай хашгаравч эгэл сүхуэгуа нэг өдрийн зүтгэлд хүрх илүү бодмороо. Аяар түмнийн минь мэлмийн ашид гэж дархан хэлмэн мөнхөд батар шигэ дилийн минь тэнгэр цэлмэг байж хилчтийн минь мэлмийн соргог байх болтугай.